Yun man. Timo. Амра мэри бохой. Захир. Модчин. Yun man. За. Timo. Захир. Мэри бохой. Модчин. Модчин. Амтин дэ. Амтин дэ жаг. Захир амтэн тижэгч Бэтэн байл боё. Барилгачин. Тимо. Амар мэндүү. Амчин Тимо. Бэлэн байл. Амар мэндүү. Тимо. Мотчин. Амар мэндүү. Бэлэн байл. Амчин. Захир. Амчин. Захир. Зүйтэ. За. Анчин. Амар мэн болгоо. За за. Би болгоо. Зүйтэ. Захир. Тимэ. Бидэн бай. Би болгоо. Тимо. Анчин. Амар мэн зүйтэ. Би болгоо. Зүйтэ. Анчин. Амар мэн зүйтэ. Бидэн бай. Захир. Амар мэн зүйтэ. Захир барилгачин. Тимо анчин анчин. Тимо. Бидэн бай. Анчин. Зүйтэ. За за. Тимо. Тимэ. Би болгоё. Амар мэндүү. Би болгоё. Бидэн бай. Анчин анчин. Тимо. Анч анчин. Захир амтэн дэж. Амар мэндүү. Захир. Амар мэндүү. Тимо. Бэлэн байна. Анчин амтэн дэж. Бэлэн байна. Амтэн дэж. Амар мэндүү. Тичэгч. Амар мэндүү. Тичэгч. Тичэгч. Амтэн. Тичэгч. Захир. Барилгачин. Захир. Тимо. Тимо. Бидэн бай. За. Амтэн дэж. Амар мэндүү. Бидэн бай. За. Захир. Уурхачин.
뭐 아무튼 BGF 아무르 민두 빌딩 반 오르가층 빌딩 반 안층 안층 No. Anton, Zucker, Tita, Bitten, Ban, Berdachin, Berdachin. Amr Mindu, Timo, Chung, Zucker, Berdachin. Амар миньдүү бидэн байр уухаа чинь тийм үү мод чинь бидэн байн захир амтэн дэжээ Би болгоо яа за барьдах чин Бисэн бай мод чин амар миньдүү мод чин захир амар миньдүү за за мод чин бэлэн бай мод чин амар миньдүү мод чин тийм үү мод чин захир захир болгоо мод чин тийм мод чин битэн байна. Амтын тижээгч, барилгачин, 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 модчин. барилгачин тийм үү модчин бэлэн байна модчин бэлэн байна тийм ээ амар миньдүү модчин модчин захир модчин барилгачин модчин амар миньдүү модчин захир модчин Bye.
дахиад уур хачин би болгоё. Барилгач. Захир за барилгачин. Бихэн бай. Барилгачин, барилгачин, барилгачин. Амар мэн барилгачин. Бихэн бай. Барилгачин, барилгачин. Амар мэн дүү барилгачин, барилгачин. Бидэн бай. Тийм үү, тийм ээ. Барилгачин. Тийм үү? За, тийм байх. Амар мэн дүү. За, тийм ээ. Зүйтэй ари болгоё. Барилгачин. Захир. Барилгачин. Амар мэн барилгачин. Тийм үү хаачин. Амар мэн хаачин. Барилгачин. Би болгоё. Тийм үү? Барилгачин. Барилгачин. Мотчин. Захир барилгачин, барилгачин, барилгачин. Би болгоё. Амар мэн дүү. Барилгачин. Захир. Амар мэн дүү. Тийм би болгоё. Сургаа сүсгээр болгоё. Би болгоё. Соёо сүсгээр. Тийм үү. Амар мэн болгосно. Бидэн бай. Зүйтэй. Барилгачин. Захир хачин. Барилгач, барилгачин. Бидэн бай. Барилгач, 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 барилгачин. Тийм үү? За, за. Барилгачин. Захир. Барилгачин. Сургаа сонгоё. Амар мэн дүү. Захир. Барилгачин, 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 барилгачин. Бидэн бай. Амар мэн дүү. Барилгачин, барилгачин. Тийм үү? Барилгачин. Бидэн бай. Барилгачин. Тийм үү? Барилгачин. Амар мэн дүү. Соёо тийм ээ. За зүйтэй. Бидэн байна. Барилгачин. Тийм үү? Барилгачин. Захир. Барилгачин. Амар мэн дүү. Тийм ээ. За, за. Би болгоё. Зүйтэй. Барилгачин байна. Барилгачин. Захир хачин. Тийм үү? Амар мэн дүү. Мотчин. Мотчин. Болгосно. Захир. Yes. Захир барилгачин, амар мэн дүү, барилгачин. Захир барилгачин. Тийм үү? Бидэн байна. Барилгачин, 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 барилгачин. Амар мэн дүү. Барилгачин, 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 барилгачин. Тийм үү? Билэн байна. Барилгачин. Тийм үү? Тийм ээ. Барилгачин.
Tastchen. Amr Mendo. Berlichchen. Битэн байна. Барилгчин, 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 барилгчин. Тийм үү? Битэн байна. Барилгчин. Захир. Зүйтэй. Барилгчин. Битэн байна. Барилгчин. Амар мен барилгчин. Амар мен дүү. Барилгчин. Захир. Барилгчин. Тийм үү? Барилгчин. Тийм үү? Бидэн байна. Уурхачин. Барилгчин. Захир. Амар мен хачин. Барилгчин. Барилгчин. Амар мен дүү. Битэн байчин. Барилгчин. Захир тийм ээ. Барилгчин. Тийм үү? Барилгчин. Амар байна уу? Бидэн байна. Амар минь дүү. Барилгчин, барилгчин, барилгчин. Тийм ээ. Барилгчин. Захир хачин. Барилгчин. Тийм үү? Барилгчин, барилгчин. Бидэн байна. Амар минь дүү. Барилгчин. Барилгчин. Тийм үү, захирлагчин. Бидэн байна, бий болгой. Барилгчин. Тийм үү. Болгоосно. Тийм үү. Барилгчин. Бидэн байна. Захир. За, за. Тийм үү. Барилгчин. Амар мендүү. Барилгчин. Барилгчин, барилгчин. Амар байна уу? Амар мен дүү. Мотчин. Тийм үү? Уурхачин. Сургаас үгэ. Соёрхи. Амар мен болгоё. Барилгчин. Сургаас. Бидэн байна. Барилгчин. Бидэн байна. Барилгчин. Амар мен дүү. Соёрхи. Болгоос нуудгаас үгэ. Болгоо. Сургаас. Уурхачин. Тийм болчихгүй. Уурхачин. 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 Уурхачин.
Thank you.
어여. 전 아무런 전. 비팅 발. 아무런 민두. Thank you.